Монгол улсын нэрийг дэлхийн давтсан дуран нугаралтын гайхамшгаар таниулсан Монгол улсын гавьяат жүжигчин, нэрт уран нугараач Лодойн Энхцэцэгийн уран бүтээлийн 45 жилийн ойд зориулсан дэлхийн дээд амжилтын эзэд 6-аас 60 насны уран нугараачдын нэгдсэн уран нугаралт циркийн үзүүлбэрийн хосолсон тоглолт Corporate Convention Center-т 2017 оны 11 сарын 5-ны 17 цаг 30 минутад болох гэж байна. Манай тоглолтод Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан уран нугараач Эрдэнэчимэг Сэрчмаа нар Америкийн Нэгдсэн Улсын Сан Франциско, Лас Вегас хотоос мөн Япон улсын жүжигчид уригдан ирж Angels төвийн жүжигчидтэй хамтран цирк, театр, бүжиг хөгжим хосолсон Монголын анхны үндэсний хэв маягийг орчин үеийн циркийн урлагтай хослуулан хүргэж байна. 90 уран нугараачид нэгэн мөчид нэгдэн нугарах гайхамшигт үзүүлбэр дэлхийн хаанаас ч бус зөвхөн Монголд үзэх боломжтой дахин давтагдашгүй жүрт тоглолтод хүрэлцэн ирж таалан соёрхохыг урьж байна.